За сайн байцгаана уу? Телевиз үзэн суугаад сурагч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Баянзүрх дүүргийн 21-р сургуулийн газар зүйн багш Ганбаяр байна. За өнөөдрийн хичээлийн сэдв маань дэлхийн усан мандлын хэсгүүд. За бидний өдөр тутмын амьдралд бол ус ямар байдлаар оршид юм бэ? За тэгвэл багшийн ширээн дээр хоёр шилэн савнд нэг нь савтай хүмүүс, нэг нь ус тавьсан байна. За эдгээр зүйлийг ажиглаад энэ одоо ямар зүйлийг харуулж байна гэдгийг эргцүүлээрэй. За тэгвэл ус маань байгаль дээр үндсэндээ 3 төлөвт оршид юм байна. За тэр нь ямар 3 төлөв бэ гэхээр нэгдүгээрт хатуу, шингэн, хий гэсэн үндсэн 3 төлөвт оршид юм байна. За энэ 3 төлөвт одоо шилжихэд байгаль дээр одоо яг ямар үйл явцуд болж байна вэ? За үүнийг бичлэгээр ажиглацгаая. Ус гадаргуу дээр нарны эрчим хүчний улмаас ууршил үүсэж байна. За ууршилт маань агаар мандлын хийн төлөвөөс шингэн төлөв рүү шилжиж одоо конденсац үүсэж байгааг харуулж байна. Үүлэн дэх одоо усан туслын хэмжээ маань хоорондоо нэгдсэн томорсоор одоо жингээ давхгүй улмаас одоо хунц болон газрын гадар дээр одоо бууж байна. За газрын гадар дээр унсан тундас маань газрын гүнд одоо нэвчих үйл ажиллагаа явуулж байна. За ус маань байнгын одоо тасралтгүй эргэлтэнд оршиж байдаг гэсэн үг. Ерөнхийдөө байгаль дээр одоо усны түшингүүд маань одоо яаж оршдог вэ гэдэг нь одоо үндсэндээ харлаа. За тэгвэл эдгээр үйл явц маань байгаль дээр ямар үйл ажиллагаагаар явдаг юм бэ гэдгийг харцгаая. За хамгийн эхлээд ууршилт үүснэ. За энэ юу гэсэн үг вэ гэхээр ус гадаргуу болон далай, тэнгис, гол мөрөн одоо нуурын ус маань түүнээс гадна ургамлан гадаргуугаас ус уурших үзэгдлийг одоо ууршилт гэж нэрлэдэг байх нэ. За конденсац. За агаарт одоо усны уур маань хийн төлөвөөс шингэн төлөв рүү шилжих буюу одоо өтгөрөх үйл явцыг бол одоо конденсац гэж нэрлэнэ гэсэн үг. За дараагийн үйлс одоо конденсац үүснээр одоо хурд тундас үүснэ гэсэн үг. Үүлнээс одоо усан тусал болон мөсөн талт байдлаар газрын гадаргууд унах хатуу болон одоо шингэн хэлбэрийг бол одоо хот унц гэж нэрлэнэ гэсэн үг. Мөнх цас, мөсөн гол. За мөнх цас гэдэг нь бол өндөр уулын оройд унсан цас маань одоо удаан хугацаанд хайлахгүйгээр нэгтрсаар одоо мүс үүсдэг. Хөндийн хүчний нөлөөгөөр уулын налууг даган одоо гулсах үйл явцыг бол мөсөн гол гэж нэрлэнэ. За дараагийн үйл явц нь гадаргуугийн урсц. За энэ агаар мандлын гаралтай ус нь хөндийн хүчний нөлөөгөөр газрын гадарга дээгүүр одоо шилжилт хийх үйл явцыг бол одоо гадаргуугийн урсч нэрлэнэ гэсэн үг. Нэвчилт. За энэ газрын гадаргуугаас доош одоо бороо, цасны хайлсан ус, гол мөрөн нуурын ус нь бол одоо хөрс болон гадаргын чулуулгийн одоо ан цаваар газрын гүн рүү орох одоо үйл явцыг бол одоо нэвчилт гэж нэрлэдэг гэсэн үг. За гүний ус. За гүний ус гэдэг нь бол олон мянган жилийн одоо нэвчлэлтийн одоо улмаас үүссэн газар дор одоо хоримтлагдсан усыг одоо гүний ус гэж нэрлэнэ гэсэн үг. За тэгвэл хүүхдүүдээ дэлхийн физик газар зүйн зураг ашиглан ус болон одоо хуурай газрын
эзлэх талбайг харьцуулаарай. Дэлхийн хуурай газар болон усыг ингээд аваад үзэх юм бол хуурай газрын талбай бол маш бага. Одоо усны эзлэх талбай бол одоо их эзэлдэг. За тэгвэл дэлхий дээр байгаа 71%-ийг 100% гэж үзэх юм бол түүний 2.8% нь бол цэнгэг ус гэсэн үг. Цэнгэг ус. За тэр 2.8% цэнгэг усыг нэг тусал гэж үзэх юм бол түүний 1% нь ашиглах боломжтой ус гэсэн үг. Тэгэхээр дэлхий дээр бол цэнгэг усны нөөцүүд маш бага байдаг. Дэлхийн энэ олон тэрбум хүнд бол усны асуудал сүүлийн жилүүд маш ихээр хурцаар тавигдж байгаа. Усыг бол ариг гамтаа ашиглах, хайрлан хамгаалах нь бол одоо нэн тэргүүн тавигдаад байгаа асуудал юм аа. За тэгвэл хүүхдүүдээ дэлхийн бөмбөрцгийг ажиглан далай гэж одоо юуг тодорхойлох вэ? Юуг хэлэх вэ? За та нарын бодлоор далай гэж одоо юу хэлэх юм болоо? За тэгвэл далай гэдэг нь томоохон их газрууд буюу тэвүүдийг зааглаж буй маш их хэмжээний усыг бол далай гэж одоо нэрлэж болно гэсэн үг. За дэлхий дээр үндсэн 4 том далай байдаг. За түүний эхнийх нь бол номхон далай. Дэлхийн гадаргын 3.1%-ийг эзэлдэг бөгөөд талбай нийт хэмжээ нь 178 сая км². За номхон далайгаар Евраз, Австрали твээс хойд болон Өмнөд Америк твийг одоо заагладаг гэсэн үг. За хоёр дахь том далай нь бол Атлантын далай. Атлантын далайн талбай хэмжээ нь бол 91 сая км². Номхон далайн дараа орно гэсэн үг. За Атлантын далайгаар бол хойд болон Өмнөд Америкийг Евраз, Африк твээс тусгаарж өгдөг. За энэ тгийн далай. Талбай хэмжээгээр 3-т орох том далай бөгөөд 76 сая км² талбайг эзлэн оршино. За Африк төв, Евраз, Австрали твийг Антарктик твээс зааглаж өгдөг далай юм аа. За хойд мөсөн далай. За хойд мөсөн далай нь бол талбай хэмжээгээр хамгийн бага бөгөөд 14 сая км² нутгийг эзлэн оршино. За 10 сараас 6 дугаар сар хүртэл мөсрөх бөгөөд үүнээс үүдэн мөсөн далай гэж нэрлсэн байна. За тэгвэл бүгдээрээ далай ёроолыг усгүйгээр төсөөлье. Ямар байх болоо? За далай ёроолд уул нуруу, галт уул, тал газар, гүн хонгор гэсэн хүчин зүйлүүд байна. За юу газрын гадаргатай яг ижил гэсэн үг. За энэ үчлэг дээр юуг харуулсан байна вэ? За далай ус нь байнгын хөдөлгөөнд оршдог. За тодорхой чиглэлд урсаж буй томоохон хэмжээний усыг бол далайн урсгал гэж нэрлэдэг. За тэгвэл энэ зурагт далай урсгалыг харуулсан байна. За тэгвэл яагаад далайн урсгалыг улаан болон цэнхэр өнгөөр тэмдэглэсэн юм болоо? За үүний учир бол улаан сумаар далайн дулаан урсгалыг тэмдэглэдэг. За дулаан урсгал гэдэг нь тухайн орчны далайн уснаас температур нь их байх юм бол түүнийг далайн дулаан урсгал гэж нэрлэж байгаа. За хүйтэн урсгал. За хүйтэн урсгал гэдэг нь бол тухайн орчны далайн уснаас температур нь ялимгүй бага байх юм бол түүнийг далайн хүйтэн урсгал гэж байгаа. За тэгвэл хүүхдүүдээ өмнөх хичээл дээр экватор гэсэн сэдвийг үзсэн байгаа. За экватор гэдэг бол дэлхийн төв хэсгээр явах энэ Тикаратсын шугамыг хэлнэ. Тэгвэл дэлхийн хойд болон өмнөд хагасад далайн усны чиглэл хэрхэн явагдаж байна вэ? Үүнийг ажиглаарай. За экватороос хойшоо орших хэсгийг дэлхийн хойд хагас гэх бөгөөд тэр хэсэгт бол далайн усны чиглэл цагийн зүүнний дагуу буюу нар зүүн чиглэлтэй эргэлтэнд оршдог. За тэгвэл дэлхийн бөмбөрцгийн өмнөд хагаст цагийн зүүнний эсрэг буюу нар буруу чиглэлтэй эргэлтэнд оршдог гэсэн үг. За далайн урсгал маань дулааны солилцоо хийх чухал үүрэг гүйцэтгэдэг. За тэгвэл бичлэгийг ажиглан далайн ус маань дулааны горимоо яаж солилж байна вэ? Тэрийг ажиглаарай. За экватор буюу халуун бүсээсээ далайн дулаан урсгалаа туйл буюу хүйтэн бүс рүүгээ шилжүүлж байна. За тэгвэл туйлын хүйтэн бүсээсээ экватор руугаа хүйтэн урсгалаа шилжүүлдэг гэсэн үг. За ийм дулааны солилцоо явуулдаг юм байна. За тэгвэл дэлхийн далайн хэсгүүд дотор тэнгис, булан, хоолой гэсэн үндсэн 3 зүйл багтдаг.
Зурагт тоогоор тэмдэглэсэн газруудыг харгалзуулаарай. За хоол. За нэгэн тоогоор хоолыг тэмдэглэсэн байна. За энэ одоо хоёр их газрыг тусгаарлаж буй нарийн одоо усан хэсгийг бол хоолой гэж нэрлэнэ. За хоолойг бол хвчлэн одоо далайн тээвэрт маш ихээр өргөн ашигладаг. За хоёрын тоогоор булан тэмдэглэсэн байна. Их газар руу төрж орсон далайн хэсгийг булан гэж нэрлэдэг. За гурван тоогоор тэнгисийг тэмдэглэсэн байна. За тэнгис гэдэг маань физик газрын нөхцлөөрөө болон усныхаа шинж чанараараа ялгарах далайн нэг хэсгийг бол тэнгис гэж нэрлэж байгаа. За нэгэн тоогоор Юкатаны хоолыг тэмдэглэсэн байна. Хоёрын тоогоор Москитосын булан тэмдэглэсэн байна. За тэгвэл гурван тоогоор энэ тэмдэглэсэн тэнгис бол дэлхийд маш алдартай. Энэ тэнгисийн нэрийг дэлхийн ихэнх хүмүүс мэддэг. Яагаад вэ? За үүний учир нь Карибын нэгсийн дээрэмчин энэ бол дэлхийн маш алдартай бүтээл. За энийг хүүхд болгон хүмүүс ихэнх нь үзсэн. Тийм учраас энэ тэнгисийн нэрийг бол дэлхийд даяар алдарших болсон шалтгаан болж байна. За гэрийн даалгаварт дэлхий дээр өнгөөр нэрлэгдсэн тэнгис маш олон байдаг. Өнгөөр нэрлэгдсэн тэнгисүүдийг физик газар зүйн зургаас хайж гэр бүлийнхэн болон найз нөхдөдөө зааж өгөөрэй. Өнөөдрийн хичээд идэвхтэй оролцсон та бүхэндээ баярлалаа.